байнгын хорон даргаас тодруулдаг юм уу? Байнгын хорооны хурал дээр бид нар ярьсан шүү дээ. Нөгөө энэ яг одоо хөнгөлтийн асуудал мөн хэрэг үрдүнтэй байсан талаар нэг сонсгол хийлгийгээд тэн нэлийн шахуу учраас бас амжаагүй гэж магадгүй. Ямар мэдээлэл ирүүлв? Ер нь энэ хэрэг үрдүнтэй байсан бэ гэдгийг харж шийдье гэж. Яг гэвэл цахилгаан дулааны хөнгөлтийн асуудал бол бас харьцангуй аж ахуй нэгжүүд иргэдэд бол томоохон одоо хэмжээний бас хөнгөлт болж очиж байгаа. Тэгэхээр бид нар босод бас нэг үрдүн муутай гэж үзэж байгаа. Үрдүн сайн гараагүй юм удаа бол одоо их шиг. Тэгээд хоёрын хооронд янз бүрийн юм сонсч байсан дор бол болио явчмаар байгаа байхгүй юу? Харин тэрний оронд одоо жишээлбэл энэ бусад орнуудад их амжилттай хэрэгжээд байгаа. Жишээлбэл Германд бол хүүхэд бүрд компьютер өгчөж шүү дээ. Энэ маш чухал байхгүй. Өнөөдөр ингээд бүгдийг гэрээсээ гаргаж болохгүй цахимаар бай гэдэг чиж байгаа шүү. А тэгээд ядуу орлоггүй айлын хүүхэд чинь цахимаар яач чадахгүй болчихж байгаа байхгүй. Тэгээд муу гар утстаа тэрэн тэгээд баг харагдахгүй шахах ингээд ийм л зовлонтой байна лээ. Тэгэхээр ерөн зүгээр цааштай ингээд арах хэмжээг бол энэ мити юмнуудыг харин одоо үрдүнгүй байгаа бол болоод харин хүүхдүүдэд гэрт нь нэг компьютер одоо орлого багтай айлын хүүхдүүд өгчүүл яасан бэ? Тэгээд тэр цахимаар сургалтуудаа явуулъя л да. Энэ бол одоо үрдүнтэй байж магадгүй шүү. Тийм учраас би жоохон үрдүн муутай юмнуудаа бол дахиж өргөжлүүлээд өгөхгүй хэдүүлээ сайхан ярьж байгаа. Одоо болчихъя. Харин одоо шинэ нөхцөл байдал зохицох үрдүнтэй цаашдаа жишээлбэл одоо бас энэ цахимаар явах ажлууд маань өргөжлөнэ гэж үзэх юм бол харин энэ одоо айл өрхөхийн тэр ядуу орлого багтай айлын хүүхдүүдэд гэр бүлд нэг компьютер өгөөд явчих юм бол энэ цахимаар орох энэ болцоогийн хангаад цахим гэрээс гарахгүй үйлчлэгээ авах энэ боломжууд нь бол илүү юм болоо гэж ингэж бодож байгаа. Энэ бол зүгээр санаа шүү. Гэх мэтээр оновчтой хэлбэрлүү явъя. Оновчгүй байсан үрдүн муутай байсан юмнуудаа бол одоо болоод явчаа л гэж. Яах юм үрдүнгүй байсан бол заавал өргөжүүлэх гэж ингэж яах юм чирэгдэл учруулаад тэгээ араас нь янз бүрийн шүүмжил дагаад ингэж байгаа шүү. Тэр энэ дээр одоо та бүгд ямар байр суурьтай байна? За хөл байнга орон дарга болдын жохлон асуулан дарга. Таасрын гүшүүний асуултанд хариулъя. За байнга орооны гүшүүд юу бүгдээрээ л энэ асуудал дээр 100% санал нийлж байгаа. Энэ ковидын хуулийн хүрээнд за энэ сангийн амнаас төсвийн бодлогоор дамжуулж авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд яг энэ хүн цорилтын үед ямар үр дүнгээ үзүүлвэ? Ялангуяа энэ татварын бодлогоор авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүд дүнд эцсийн дүндээ энэ ажил олгогч, баялаг бүтээгч нарт ямар одоо үр дүн авчирваа? Хэдэн ажлын байраа бид алдах байсныг нь одоо хадгалж үлдвэ гэж. Ийм үр дүнгүүдийн сонсох нь чухал баамаа. Тэгжээж бид эцсийн шийдвэр гаргах ёстой. Тэгвэл сүүлийн байнгын орооны хуралдаанаар хоёр яамд энэ чиглэлээр одоо үүрэг өгсөн байгаа. За өнөөдрийн байдлаар ямар ч байсан хоёр яамнаас тус бүр 5-7 хуудас ийм танилцуулгууд ирсэн байна. Одоо танилцж байна. За яамдууд маргааш өнөөдөр хэдүүлээ ингээд хэлц хэсгээ шийдчихэд маргааш уралдах байнгын орооны хуралдаан дээр хоёр яам тус бүр танилцуулга хийн сонсгоно байх гэж ингэж бодож байна. За тэгээд тэндээс цааш одоо байнгын ороо сонсголыг танилцсны дараа одоо хуулийг хэрхэн цааш нь яаж дэмжиж авч явах уу, юун дээр нь өөрчлөх үү, шаардлага байна уу байхгүй уу гэдгээ хэсгээ шийдэд явах байха гэж ингэж төлөвлөж байна. За одоо эрхэм гүшүүн нормын алт ууйг. За эрхэм гүшүүд энэ дээр нэг хэрэгжих юм байхгүй дээ. Энэ чинь хөрхи би одоо бас цаашаа бүдлэн гарч мэдэх учраас Ганбаатар гүшүүн шиг хашралж гээ. Төвөг чирэгдэл